За, ерөнхийдөө бол одоо бас энэ Монгол улс дээр цагаан алт хөтөлбөр хэрэгжээд, энэ бол бас манай үйлдвэрийн хувьд анхны бөгөөд том дөрвтэй төр засгаас одоо дэмжиж байгаа банкудаа хамтраад оролцож байна. Энэ бол их сайхан ажил болж байна. Үйлдвэрийн хамт олон бидний зүгээс бол ийм дэмжлэг аваад бол маш их баяртай байгаа. Энэ санхүүжилтийн өрөөнд манайх өөрийн боловсруулдаг хонины энхийгээр гаргасан хаягдал ноосоор шахмал эски болон ноосон дотор үйлдвэрлэж, импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэснээр өөрийнхөө хэрэгцээг хангахаас гадна бусад үйлдвэрлэлийн аж ахуйн нэгжүүдийг хангах, импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэхээр онцлог юм аа. Хоёрдугаар төсөл маань өөрсний боловсруулдаг шир, бодон ширээр, бодон ширийн хаягдлаар шахмал шир үйлдвэрлэж, гутлын дотор болон бусад бүтээгдэхүүн үйлдвэрлэснээр бас л гутал үйлдвэрлэгч болон дотоодынхоо үйлдвэрлэгч нарыг импортыг орлох гутлын дотор болны хэрэгцээг хангаснаар манай төслийн зорилго оршиж байгаа. Энэхүү зээлүүд маань бас тоног төхөөрөмжүүд нь шинэ дэвшилтэт технологиг ашигласан, эрчим хүчийг одоо хэмнэсэн ийм төслүүд байгаа учраас бас ногоон ийм зээлд хамрагдах бас боломжтой байгаа. Мөн эргэлтийн хөрөнгийн хувьд бол тогтвортой үйлдвэрлэлийн хүрээнд бол Дархан эхийн маань textile гэрчилгээг авсан учраас бас одоо эргэлтийн хөрөнгөөр бол ногоон одоо тогтвортой санхүүжилтийг бас авах ийм боломж бас бүрдсэн байгаа.